Мэдээ эхэлж байна. Элэг бутан Монгол хөтөлбөрийн хүрээнд хепатитын В-C вирус илрүүлэх шинжилгээ нийслэлийн 9 дүүрэгт маргааш эхэлнэ. Шинжилгээнд Улаанбаатар хотод оршин сууж байгаа 40-65 насны иргэдийг хамруулж үн төлбөргүй онцлох юм а. Монгол Улсын засгийн газрын 2017 оны 112 дугаар тогтоолоор элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөр батлагдсан. Хөтөлбөрийн хүрээнд даатгуулагчид хепатитын В-C вирусын илрүүлэг шинжилгээнд хамруулж зардлыг даатгалын сангаас гаргах журам батлагдсан. Энэ хүрээнд илрүүлэг шинжилгээг хийх эмч мэрэгчлэтнүүдийг бэлтгэж, тоног төхөөрөмж багаж хэрэгсэл, шинжилгээний материалын бэлэн байдлыг хангах, өрхийн эрүүл мэндийн төв дээр хороо хэсгээр нь эмх замбраатыг хүлээгдэл чирэгдэлгүй шинжилгээнд хамруулах зэрэг олон төрлийн бэлтгэл ажлыг нийслэлийн эрүүл мэндийн газраас зохион байгуулсан байна. Нийслэлд оршин сууж байгаа 40-65 насны иргэдийг хепатитын В-C вирусын илрүүлэх шинжилгээнд хамруулах ажил энэ сарын 15-ны өдөр буюу маргааш нийслэлийн 9 дүүрэгт нэгэн зэрэг хэрэгжиж эхэлнэ. За илрүүлэх шинжилгээ 2017 оны 9-р сарын 25-ны өдөр хүртэл явагдах юм. Иймд хепатитын В-C вирусын илрүүлэх шинжилгээнд хамрагдах хүсэлтэй 40-65 насны иргэд эрүүл мэндийн даатгалын 2016-2017 оны шимтгэлийг бүрэн төлсөн байх шаардлагатай гэдгийг нийслэлийн эрүүл мэндийн газраас анхааруулж байна. Иргэдийн зорчих ая тухайг хангах зорилгоор нийслэл доторх зам цэцрийн ажлыг эхлүүлжээ. Урсгал цэцрийн ажил бүрэн дуссныг албаныхан мэдээлж байна. Нийслэлийн авто замын сангийн хөрөнгө оруулалтаар 2017 онд нийслэлийн гол болон туслах гудамжны замуудад хүчлэлтийн хөндлөн болон дагуу хагаргалын засварын ажил хийж дуусгажээ. За мөн 25,000 ам метр нүхэн эвдрэлийн урсгал засварын ажил хийхээс 22,750 ам метр засварын ажлыг 90% гүйцэтгэсэн байна. Өнөөдрийн байдлаар их сургуулийн гудамж, үндсэн хуулийн гудамжны засварын ажил хийгдэж байна. За мөн инх тайвны өргөнчлөөнд дугуй мөрний ховлын засварын ажлыг хийжээ. Авто замын 1-р игнийгээр байнга хүнд даацын твэр эрсэл зарчны улмаас дугуй мөрний ховл үүссэн байна. За 4 м өргөнтэй 4-5 см асфальттай ховлыг тэгшлэн засах ажлыг гүйцэтгэжээ. Замын ховлыг зорж асфальт хүчилт хийсэн байна. Өнөөдөр буюу 6 дугаар сарын 14-ний энэ өдөр орон даяар эсэлтийн ерөнхий шалгалт эхэлж байна. Улмаар Дорногов аймгийн замын үдсмийн ерөнхий боловсролын сургуулийн төгсөх ангийн сурагчид эсэлтийн ерөнхий шалгалтаа өгөхөөр явах замдаа зам тээврийн осолд өртсөн харамсалтай хэрэг гарчээ. За тодорхойлбол осол өчигдөр орой 00 цагийн орчимд болжээ. Шалгалтаа өгөхөөр хүүхдүүд аймгийн төв болох Дорногов аймгийг зорж явсан байна. За тэд замын үдсмээс замын унаанд сууж яваад осолдсон байна. Ослын улмаас автомашины жолооч болон зорчиж явсан 3 сурагч амь насаа алдсан гэх мэдээлэл байна. За түншлэн уг машин зорчиж явсан 2 сурагчийн биеийн байдал тааруу аймгийн нэгдсэн эмнэлэг төвчлэн эмчилүүлж байгаа. Ирэх Бямгарагт ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж байгаа 3 нэр дэвшигч мэтгэлцэх гэж байна. Монголын телевизэдийн холбооноос зохион байгуулах юм а. Өмнөх мэтгэлцээ хойшлсон учраас энэ удаад 7 өдрийн өмнө урилга өргүүлжээ. Өнгөрсөн мэтгэлзэн цаг тулсан дээр нь уулзалтууд товлогдсон учраас намууд ойлголцод хүрч чадаагүй юм а. Харин 3 мэтгэлзээний эхнийхийг энэ 7 хоногийн Бямгарагт хийхээр төлөвлөсөн өмнөхтэй адил Монголын телевизүүдийн холбооны гишүүн 14 сувгаар шууд дамжуулах юм а. За мэтгэлзээний талбар соёлын төвөргөө байхаар сонгожээ. За өмнөх мэтгэлзээний урилгыг нэр дэвшигчид цаг тулж авсан гэдэг асуудал үүссэн. За тийм учраас Монголын телевизүүдийн холбоо урилгаа намуудын байранд албан ёсоор хөргүүллээ. Энэ мэтгэлцээнийг илүү дэмжиж байгаа манай намаас нэр дэвшиж байгаа Мегон би инх бол дарагч гэсэн мэтгэлцэж олон нийтэд бас өөрийнхөө бодлогыг танилцуулах тал дээр бол дуртай байгаа. Одоо 3 саяулаа. За 2 сая сонгож 2 саяулаа энэ мэтгэлцээнийг харах үзэх энэ боломж нь бол бүрднэ. Яг хөө бид орон нутгаар тойрч ажиллаж байна. Богино хугацаанд аймаг болгонд дүүрэг болгонд хүрэхийн төлөө хичээж ажиллаж байгаа. Гэхдээ энэ ажлынхаа завсраар цагаа тохироод энэ мэтгэлцээнийг зохион байгуулах нь биднээс чухлаа гэж ингэж бол үзэж байгаа. Тэр одоо урлаг уран сайхны нэвтрүүлэгч юм бол хүмүүс хуурдах цаг өнгөрсөн. Тийм учраас өөртөө гарч ирж ард олон нийтийнхээ мэтгэлц гэж бид нар уриалж байгаа. Бидний байр суурь бол одоо сонгуул ихснээс хойш өөрчлөгдөөгүй. Мэтгэлзэн дээр 3 нэр дэвшигч маань үнэхээр одоо өөрсдийгөө харуулж чадаад нэг бол үнэхээр том алдаа гаргаад явах нь бол цэвэр одоо тэр хувь хүмүүсийн асуудлаа. Тэгээд тэн дээр гарцсан багт бол одоо сонгуулийн кампанид ажил муу явлаа, сайн явлаа гэж дараа нь бас хэлэх үнсгүй гэдэг юм уу, үнслэхгүй болно шүү дээ. Тийм учраас мэтгэлцэн гэдэг юмар л хүмүүсээ таньж гаргамаар байна тийм. За мэтгэлзэн Бямгарагийн 20 цагаас 22 цагийн хоорондоо явагдах юм. Мөн 3 нэр дэвшигчээс асуулт асуух боломж иргэдэд нээлттэй байгаа. За Бямгарагийн 17 цаг хүртэл иргэдээс асуулт хүлээн авах шугам нээлттэй байх юм.
Испанийн парламентын танхим улсын засгийн газрын тэргүүн Марина Раход итгэл үзүүлэх хэсэг асуудлыг хэлэлцэж байна. Энэ асуулгыг Испаний сөрөг хүчний Podemos зүүнний намын санаачлагаар хэлэлцэж байгаамаа. Испаний ерөнхий сайд Марина Рахон тэргүүлж байгаа эрх баригч үндэсний нам сүүлийн жилүүдэд хэд хэд удаа авилгын томоохон хэрэгт орооцолсон юм а. Рахог Гротелийг хэрэг нэр авсан авилгачийн шуугаан дэгдээсэн хэргийн дагуу шүүхэд дуудан байцаалт мэдүүлэг хүртэл авч байжээ. Гротелийг хэрэг гэгчид Испаний эрх баригчид нам хүчний хэд хэдэн нөлөө бүхий гişүүд оролцсон юм. Тэгвэл эрх баригч хүчний энэ мэтчлэн хууль бус үйл ажиллагаа авилгын хэрэгт гişүүд нэр холбогдсон явдлаас шалтгаалan сөрөг хүчний Podemos нам Райхон тэргүүлж байгаа засгийн газарт итгэл хүлээлгэх хэсэг асуудлыг зөвхөн тавьсан байна. Хэрвээ Испаний конгрессийн танхим засгийн газартаа итгэл хүлээлгэхээс татгалзвал энэ улсын үндсэн хуулийн заасны дагуу ерөнхий сайд огцрох болно. Хятад улс Панамтай дипломат харилцаа холбоо тогтоожээ. Хоёр улсын хооронд албан ёсоор дипломат харилцаа холбоо тогтоосон талаар Төв Америкийн энэ улсын ерөнхийлөгч Хуан Карлос Варела мөн батлан мэдээлсэн байна. Варела улсынхаа иргэдэд хандаж хийсэн мэдэгдэлтэй Панама улс Тайвантай тогтоогоод байсан дипломат харилцаагаа тасалж бүгд найрамдах Хятад ард улстай шинээр дипломат харилцаатай улс орнууд болсныг тэмдэглэжээ. Хятадын эрх баригчид Панама улс Тайвантай харилцаагаа тасалсанд таатай хандаж байгаагаа илэрхийлсэн байна. Панама Тайвантай дипломат харилцаагаа албан ёсоор тасалснаар өнөөдөр дэлхийн ердөө 20 улс орон Тайваны талтай албан ёсны харилцаатай үлджээ. Эдгээр орнуудын ихэнх нь Төв болон Өмнөд Америк мөн 70 орнууд байгаа юм а. Их газрын Хятадын эрх баригчид Тайван арлын тусгаар байдлыг хүлээн зөвшөөрдөггүй учраас гадны ямар улс оронтой дипломат харилцаа холбоо тогтоохдоо Тайваныг хүлээн зөвшөөрөхгүй байх шаардлага тавьдаг байна. Хойд Солонгосын эрх баригчид Пинянд саатуулгдан баривчлагдаж тагнуулын үйл ажиллагаа явуулсан эргээр 15 жилийн хорих ял сонсоод байсан Америкийн оюутан Отто Ван Вергийг суллаж эх оронд нь буцаалаа. 22 настай Отто Ван Верийг тусгай нислэгээр Америкийн Цинциннати дэх гэрлүүн явуулжээ. Пинянд хоригдож байсан Америкийн иргэн суллагдаж эх орондоо ирсэн талаар Америкийн төрийн нарийн бичгийн дарга Рекс Тиллерсон цагаан ордны тэргүүн Дональд Трампд бичлэн мэдгдсэн байна. Ван Вер нь 2016 онд Хойд Солонгост хөл тавьсныхаа дараа энэ улсын тусгай албаныханд баривчлагдсан. Энэ улсын эсрэг дайсагнасан үйлдэл хийсэн хэрэгт буруутгагдсан 15 жилийн хорих ял сонссон юм. Америкийн оюутан залуу шинжилгээр Пиняныг зорж өөрийн зочдлуудлын өрөөндөө байсан улс төрийн утга агуулгатай зураг туудсыг найз бүсгүйдээ бэлгэлэхээр авчээ. Энэ үйлдэлийнхээ төлөө тэрээр Хойд Солонгосын эрх ашигт харшилсан үйлдэл гаргасанд буруутгагдсан байна. Тэрээр шүүх танхимд энэ талаараа хэлж нулимс туслуулан уйлж аврал ирж байсан юм а. Иймэн дэгдсэн халдварт холиор өвчнөөр өнөөдрийн байдлаар энэ улсад 850 хүн амиа алдаад байна. Энэ талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлж холиор өвчний дэгдэлтийг зогсоохын тулд дорвитой алхам цаг алдалгүй авах шаардлагатай байгааг онцолжээ. Иймэнд холиор өвчний халдварын улмаас 850 хүн амиа алдаж өвчний дэгдэлт буурахгүй ярина. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлснээр энэ улсын 2017 оны 4-р сарын 27-наас хойш нийтдээ холиороор өвчлсөн 116 мянган тохиолдол бүртгэгдээд байгаа юм. Эдгээрээс холиор өвчнөөр нас барсан тохиолдол иймээний 20 мужид нийтдээ 859 бүртгэгдээд байна. Иймээний эрх баригчид олон улсын нийгэмлэгээс тусламж хүссний дагуу Арабын нэгдсэн Эмират улс холиорын эсрэг 50 тонн эм тариа үргэлжээ. Иймээнд холиор өвчний анхны тохиолдол 3 жилийн өмнө энэ улсад дотоодын нөхцөл байдал тогтворгүйдэж зэвсэгт мөргөлдөөн гарч ирснээс хойш дэгдсэн юм а. Кенд 7 давхар орон сууцны барилга нуурж сүйдсэн золгүй явдал болжээ. Кенийн нийслэл Найроби хотод орон сууцны барилга нурснаас 15 хүн сургаггүй алгуулсан тооцогдод байна. Орон нутгийн улаан загалмайн хорооны мэдээлж байгаагаар золгүй явдал Квара Павлан Эмбакаси дүрэгт болжээ. Барилга нурсан шалтгаан нөхцөл одоогоор тодорхойгүй байгаа юм. Золгүй явдал болсон газарт аврагчид болон түргэн тусламжийнхан ажиллаж байна. Германы Мюнхен хотын төмөр замын буудлын дээр буундуугаарч 3 хүн шархацсан ирг гарчээ. Орон нутгийн хууль сахиулагчид галт зэвсгээр гал нийсэн этгээдийг баривчлан сатуулж түүнээс байцаалт мэдүүлэг авч эхэлжээ. Мюнхен хотын төмөр замын Унтерфойринг станц дээр орон нутгийн цагаар өглөөний 8 хагасын алдад буундуугаарч 3 хүн өртөн шархацсан ирг гарчээ. Вокзал дээр иргэдийн бичиг баримтыг шалгаж байсан цагдаагийн эмэгтэй ажилтнанд руу нэг иргэн тавьсан шаардлагыг нь биелүүлэхээс татгалзсан. Улмаар бууг нь авч учир замбраагүй гал нээсэн байна. Тэрхүү этгээд цагдаагийн ажилтныг шархтуулж ойролцоо явсан 2 иргэн мөн бууны сумд өртжээ. Цагдаа нар дээрх явдлыг ямар нэгэн алын ядах ажиллагаа байгаагүй гэдгийг батлан мэдгдсэн байна.
Америкийн Жоржиа мужид шоронгийн 2 хоригдол харгалзагч нарынхаа аминд хүрэн улмаар оргон зүгцээр гарчээ. Энэ хэрэг хоригдлуудыг автобусаар зөөвөрлөх явцад болсон байна. Шоронгийн уйгалсан автобусанд явсан хоригдлууд тэднийг харгалзан авч явсан 2 ажилтны аминд халдаж улмаар зүгтсэн байна. Зүгтдээ тэд зам дээрээс Honda Civic маркийн машин булааж цааш зүгтээжээ. Орон нутгийн цагдаагийн албаныхаа иргэдээ сонор сэрэмжтэй байхыг анхааруулж оргисон хоригдлууд зэвсгэлсэн байж болохыг тэмдэглэсэн байна. Жоржиа мужийн Патнам тойргийн цагдаагийн даргын мэдээснээр хоригдлууд нь зэвсэг дээрэм хийсэн хэрэгээр хоригдож байжээ. Японы нийслэл Токиодын унаа амтны хүрээлэнд хулсан баавга үр төлөө гаргажээ. Хулсны баавга эрх чөлөөгүй орчинд үржих нь маш ховор байдаг учраас Токиогийн амтны хүрээлэнд бяцхан фанда мэндэлсэнд хүрээлэнгийн ажилтнууд маш их баяртай байна. Токиогийн унаа амтны хүрээлэнд 2011 онд Хятадын талаас түрээсээр авсан синсин болон лили нарын дундаас бяцхан бамрууш мэндэлжээ. Энэ жил 11 настай хулсны баавгаануудыг Японы тал 10 жилийн хугацаатаагаар Хятадаас жилийн 8 сая йен буюу ойролцоогоор $960 мянган төрж түрээсээр авсан юм а. Одоогоор хулсны баавгаануудын дундаас төрсэн бяцхан бамруушийн хүүсийг мэдээлээг байна. Японд хамгийн сүүлд 5 жилийн өмнө хулсны баавгаа үр төлөө гаргаж байжээ. Ираны гадаад хэргийн сайд Мохаммад Жавад Зариф Америкийн шинэ засгийн газрыг 2015 онд Иран улстай байгуулсан цөмийн хөтөлбөрийн дагуу гэрээг дагаж мөрдөн хүлээх үүргээ биелүүлэлгүй Тегераныг дахин хавчин гадуурхах бодлого баримталж байгаа гэж буруутгажээ. Ираны гадаад хэргийн сайд энэ талаар Осло хотын Норвегийн гадаад хэргийн сайд Борге Брендитэй уулзах үеэрээ мэдэгджээ. Ираны гадаад хэргийн сайд Тегеран олон улсын нийгэмлэгээс тавьсан шаардлагуудыг дагаж мөрдөн өөрийн орны цөмийн объектуудад олон улсын шинжилтийн багийг нэвтрүүлэн цөмийн эрчим хүчээ энэхийн зорилгоор ашиглана гэсэн амлалтандаа хүрч байгааг тэмдэглэсэн байна. Гэвч Америкийн тал Ираныг энэ үүргээ дагаж мөрдөж байгааг үл харгалзан хяхаж хавчих бодлого явуулж байгааг шүмжилжээ. 2017 оны 7 дугаар сард Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн 5 орон мөн Германы талууд Ираны цөмийн хөтөлбөрийн дагуу энхийн гэрээ байгуулсан юм а. Иракийн хойд хэсэг Туркийн агаарын хүчин Курдистаны ажилчдын намын байрлалууд руу агаарын цохилт дайралт өгчээ. Туркийн цэргийн хүчний мэдээлж байгаагаар Туркийн тал Иракийн Курдын салан тусгаарлагчдын 3 байрлал руу агаараас цохилт өгсөн байна. Иракийн Курдууд Туркийн агаарын дайралтын эсрэг хариу гал нээсэн гэж их сурвалжууд мэдээлжээ. Курдистаны ажилчны намыг Туркийн эрх баригчид алан хядах бүлэглэл гэж тооцдог юм. Тэгвэл эсрэгээр Европын холбоо болон Америкийн нэгдсэн улсын талууд Курдын зэвсэг дайчдыг дэмжин тэдэнтэй хүч хавсран Сирд Исламын улс алан хядагчдын эсрэг цэргийн ажиллагаа явуулж байгаамаа. Хятад Тайландын талууд үндэсний аудитын хамтарсан алба байгуулан ажиллах санамжчигт гар үсгсэржээ. Хятадын үндэсний аудитын газар Тайландын талтай хамтран ажиллах гэрээ байгуулахаар хэлэлцэн тохиролцож эхний ээлжинд санамжчиг байгуулжээ. Хоёр улсын хамтарсан аудитын алба Тайланд болон Хятадын иргэдийн гомдол саналыг хүлээн авч тэр дагуу шалгалт явуул зөрчлийг арилгах тал дээр анхаарч ажиллах юм а. Бангладеш үргэлжлэн орсон хүчтэй Адар борооны улмаас энэ улсын өмнөд хэсэгч гамшигт үзэгдэл нүүрлжээ. Бангладешийн өмнөд хэсэгт үер усны гамшиг нүүрлэж хөрсний нуралт гулгат толжээ. Байгалийн гамшигт үзэгдлийн улмаас Рангамата тосгонд 30 хүн, Бандарбанд 6, мөн Читагонод 8 хүн залгүйгээр амиа алдсан байна. Бангладешийн эрх баригчид байгалийн гамшигт үзэгдэлд нийтдээ 44 хүн өртөө амиа алдаж, их хэмжээний гамшиг суурилд учирсан талаар мэдээлжээ. Гамшигын бүсэд аврагчид ажиллаж, хөрсний нуралт болсон газраас иргэдээ аюулгүй газарт нүүлгэн шилжүүлж байна. Тайланд болон Лаосын загасчид Меконг голын дагуу загасчлан амжиргаагаа авч явдаг байна. Тэгвэл үүнийг дагаад Меконг голын сав газраар загасчин суурин олноороо төвлөрчээ. Энэ хавар зам Меконг голын сав дагуух бүс нутгаар бороо үргэлжлэн орсноос загасчид хэсэгтээ загасчилж чадаагүй байна. Тэгвэл үргэлжлэн орсон борооны дараа голын усны түвшин нэмэгдэж загасны тоо толгойч өсжээ. Тиймээс борооны дараа загасчид ан ав ихтэй байгаа юм. Меконг гол дагуу 120 км урт үргэлжлэх бүсэд Тайланд болон Лаосын загасчдын маш олон тосгон байдаг юм а. Энийг дагаад энд загасны загасч олноороо байгуулагдаж энд хамгийн хямдаар шинэхэн загас зардаг байна. Зах дээр 1 кг шинэхэн загас 130-аас 150 баатын үнэтэй байна. Зах дээр загасны 8 хийж байгаа хүмүүс өдөрт 1000-аас 2000 баат олдог гинэ. Фижид улс ундааны хуванцар савыг дахин боловсруулах үйлдвэр байгуулжээ. Фижид жил бүр 50-аас 60 сая хуванцар сав хаягдаж, эдгээр нь байгаль орчинд ихээхэн хор хөнөөл учруулдаг байна.
Тэгвэл Фижид хаягдал хуванцар савыг боловсруулан биометрал гаргаан үйлдвэр агуулжээ. Фижигийн байгаль орчны газрын дарга Амин Саси Крекарын харьснаар хаягдал хуванцар сав дахин боловсруулах үйлдвэр нь байгаль орчин дээлтэй эргээд гаргаж авсан биометралаа үр бүтээлдээ ашиглах боломжтой юм. Түүнчлэн иргэд мөн хог хаягдлаа ангилан хаях дадал давхар суралцж байна. Олон улсын эрдэмтдийн багийнхан цус харамсан хүндэд зориулсан тусгай мэдрэгчтэй бээли зохион бүтээжээ. Энэ бээлийн харуулт өгснөөс орчноо мэдрэх чадваргүй болсон өвчтөнд хүмүүст хүрч тэднийг мэдрэхэд туслах юм а. Харуулт өгсөн хүний бие тал болон бүтэн мэдрэмжгүй болох тохиолдол их байдаг. Ингэж харуулт өгсөн хүнд удаан хугацааны физик эмчилгээ шаарддаг. Тэгвэл эрдэмтэд харуулт өгсөн хүнд мэдрэмжийгээ сайжруулахад нь энэ тусгай бээли тусална. Хиймэл гарыг тусгай технологиор боловсруулж халуун болон хүйтнийг мэдрэх чадвартайгаар бүтээжээ. За бидний мэдээлэлтэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. За өнөөдөр энэ өдөр дэлхийн нийтэд ямар үйл явдал өрнөж байсныг түүхийн уузнаас хүлээн авч үзээрэй. Жил бүрийн 6 дугаар сарын 14-ний өдрийг олон улсын цусны донорын өдөр болгон тэмдэглэдэг байна. 1864 оны энэ өдөр Германы нэртэй сэтгэл зүйч, мэдрэлийн эмч Альрис Альцгеймер мэндэлжээ. Одоогоос 281 жилийн өмнө 1736 оны энэ өдөр Францын нэртэй физикч, цагийн инженер Шарль Огюстен Куломб мэндэлжээ. Тэрээр 1785 онд электростатикийн үндсэн онолыг боловсруулан энэ онол Кулоны хууль нэрээр физикийн шинжлэх ухаанд өнөөдөр ч хэрэглэгддэг юм а. Латин Америкийн нэртэй хувьсгалч Ардын Баатар 20 дугаар зууны цуутай тэмцэгч Эрнест Че Гевара 1928 оны энэ өдөр мэндэлжээ. 1841 оны энэ өдөр Канадын Онтарио мужийн Кингстон хотод энэ улсын анхны парламент хуралдаанаа хийж байжээ. 1919 оны энэ өдөр Английн нисгч Джон Уильям Элкок Артур Браунаар Викерс нэртэй онгоцоор хамгийн анх Атлантын далайг замдаа нэгч буулт хийлгүүгээр туулсан байна. 1940 оны 6 дугаар сарын 14-ний өдөр Генрих Гиммлерийн тушаалаар байгуулсан нацистын Освенцим хорих лагерт Польшийн анхны хоригдлуудыг авчран хорж байжээ. Америкт 1942 оны энэ өдөр Walt Disney Bambi хүүхэлдэйн кино анх дэлгэцнээ гарчээ. 1944 оны энэ өдөр Америкийн B-29 бөмбөгдөгч онгоцнууд Японы газар нутаг руу дайралт хийж эхэлжээ. Крис Дикерсон гэх хүн 1970 оны энэ өдөр Мистер Америкад бэлдэржүүлэх урлагийн тэмцээнд ялж энэхүү тэмцээний ялагч болсон анхны хар арьст хүн болжээ. Америкийн хөгжмийн зохиолч Хенри Манчини 1994 оны энэ өдөр хорвоогийн мөнх усыг үзүүлжээ. Тэрээр өөрийн уран бүтээлээрээ 4 удаа Оскарын шагнал хүртэж, Грэмми хөгжмийн наадмын шагналыг 20 удаа хүртсэн юм а. Оросын нэртэй кино найруулагч Александр Сокуров 1951 оны энэ өдөр мэндэлжээ.